Монгол Улсын Ерхий сайд Зандан шатар мэдэгдэл хэлээ. Тэрээр авилга нүүрсний хулгайг хаазаасан эв нэгдэл гэж байх ёсгүй. Ийм учраас Монгол Улсын Ерхий сайд би үндсэн хууль заасан онцгой бүрэн эрхийнхээ дагуу Улсын их хурлын гишүүн Баттөмрийн энх баярыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилж байна. Нүүрсний хулгайтай хийх тэмцлээ илүү эрч хүчтэй, эрс шийдэмгий хийхин тулд түүнийг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томиллоо хэмээн мэдэгдлээ. Энэ нүүрсний хулгайг бүр мөсөн дасан зогсоохын тулд эдийн засгаас сэргээхийн тулд тэнд байгаа орд газруудын үр ашгийг сайжруулах шаардлага гарсан. Ийм учраас Монгол улсын төсөвтэй хамт эдийн засгийн эргэлтэнд ороогүй байгаа царын ганц орд болох 5 толгой ордын, 5 ордын, Бор-Тэгийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг Улсын их хурлын төсөвтэй хамт Улсын их хурл өргөн барьсан. Энэ Бор-Тэгийн ордыг ашиглах тогтоол өргөн баримагц Улсын их хурлын дарга нэр дэвшихгүй гэж хэлсэн. 3 сарын өмнө нэр дэвшихгүй гэж хэлсэн дарга маань яаран сандарч нэр дэвших мэгдэгдэл хийж эхэлсэн. Та бүхэн санаж байгаа залуучууд гудамжинд жагсаж нүүрсний хулгайтай тэмцэхийг шаардаж байсан. Улсын их хурл засгийн газар тухайн үед нээлттэй сонсгол зохион байгуулж би энэ хоёрыг хууль зүйн дотоод хэргийн сайд тухай сонсгол зохион байгуулж ирснийг. Би яг ийм адилхан Улсын их хурлын даргаыг энэ нүүрсний хулгайн эсрэг тэмцэлд хамтран ажиллана гэж итгэж байсан. Нүүрсний хулгай толбогдсон гэдэгт нь итгэхийг хүсээгүй. Харамсалтай нь их хурлын даргын асуудлуудад нэр холбогдсон байсан. Өнөөдөр эвдлэлд нь нэгдэх тухай ярьж байна. Эв нэгдэл шударга ёсон дээр л дуурлах ёстой. Авилга нүүрсний хулгайг хаацаалсан эв нэгдэл гэж байх учиргүй. Ийм учраас Монгол Улсын Ерхий сайд би Монгол Улсын үндсэн хуульд заасан онцгой бүр эрхийнхаа дагуу Улсын их хурлын гишүүн Баттөмрийн энх баярыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томилж байгаагаа ард түмэндээ хандан мэдгэж байна. Нүүрсний хулгайтай хийх тэмцлээ илүү эрч хүчтэй эрч шийдэмгий үргэлжлүүлэхийн тулд Баттөмрийн энх баярыг хууль зүйн дотоод хэргийн сайдаар томиллоо.